10 дугаар өрөө үзүүлж байна. Та бүхэн эрд үед болсон адал явдалт аимшигт зохиол бүтээл болоод амдамтсан яриаг өмнө олондоо сонсож байсан байх. Тэгвэл энэ удаа 1930-40 мөн 1980-ад оны сүнс чөтгөртөд харилцсан хачин чигтээ амдамтсан үйл явдлын тухай сонирдуулъя. Төвх 1. Чөтгөртөө ноцолцсон нь. Төв аймгийн Дэлгэр хаан сумын мишиг гүний хушууны бямб доржгүй энэ ярьж байна. Манай нутагт луусан дашгүй гэж томоотой өвхөн байлаа. Залуудаа барилдаж бүх болмоор хүч чадалтай ирвэжээ. Тэр лувсан дашгүйг чөтгөртөө ноцолцсон гэж олон хүн ярилцдаг юм. Чухам хаан яаж ноцолцсныг би мэдэхгүй байсан тул асууж ярилцах юмсан гэж боддог боловч нэг л аятайхан ярилцахыг олдохгүй байлаа. Би нэг юунд жилээ явж байгаад оройтч нэг айлд хонох хэрэгтэй болов. Тэгээд нэг айлд буусан чинь аз болоход лувсан дашгүй байлаа. Гаднаас өөр хөнгө байсандаг. Үдэш би лувсан дашгүйгаас асуулаа. Та чинь урд чөтгөртөө ноцолцсон юм гэлөө. Олон хүндээ гэж ярилцах юм. Гэхэд за чинь яах нөхөө? Чөтгөртөө ноцолдохгүй юу? Гүйгөө. Та хэзээ яаж чөтгөртөө ноцолцсноо яриач. Би зүгээр сонирхож байгаа юм л та. Гэхэд лувсан дашгүй чаахан энийгээд урд цагаан сахлаа эмрэн би хэд залуу 20 хэдтэй барилдвал богчуулж болох болов гэж боддог байсан юм. Нэг өдөр их хүрээ орох гэж нутгаас гараад шогшиж явлаа. Хүрээ холболохоор хэд хоног явж хүрэн шүү дээ. Газрын дунд орж явсандаг. Тэгтэл зам дээр нэг могоо хөндлөн хэвдэж байдаг байгаа. Ер нь зам дээр могоо хөндлөн хэвдхийг мууяр гэдэг юм. Би тэр могоог яваад өнгөрөх болов гэж бодоод мориныхоо амыг датаад хүлээсэн чинь могоо хөдөлдөггүй. Өөхсөн болов гэд харсан чинь амьд байна. Тэгэхээр нь яагаад ч юм бүүмэд залуу насныхан болов би тэр могоог алахаар шийдсэн юм да. Амьтан алахгүй гэсэн гэлэн сахил маанч хамаагүй болж байна. Мориноос буугаад дэрэгдэн өжлөө. Могоо хөдөлдгүү. Улсан дашуураа далайж угаад голоор нь дэс хийдэл зөхөд авлаа. Могоо атраад өгөхгүй. Дахиад хэд зөгж байж арай гэж голоор нь тасч хайсан да. Тэр үед их зэв муухай санагдж байсандаг. Сэжиг хүрмээр. Тэгэд би яваад хөрөө орж хэрэг ажиллаа бүтээгээд буцаад харж явсандаг. Яг өнөөх могоо алсан газрын орчимд үрж явлаа. Өдөр нартай байсандаг. Замын хойд талд нэг хүн сууж байгаа харагдсан юм. Анзаарсан ч хөө явж л байлаа. Өнийг харсан чинь өнөө хүн чинь зам хөндлөн огтлмор чихтэй явж байна. Сайн хартал ихнэр хүн явган явж байна. Юун ихнэр юм бол гэж бодтол юу дэрэг түрээд ирлээ. Өрөөс нь тал үстэй ер нь тал биетийн юм шиг харагдсандаг. Зэвүүцээд морины хамыг эргүүлэх гэтэл намайг шүүрээд мориноос минь аваад хайчихдаг байгаа. Газар хойчод бастал өнөөх чинь намайг бариад авлаа. Ингээд хоёулаа баахан ноцолдож гарлаа. Тэр доороо ороод ноцолцоор угаад бүр тэнхээ тасарж би дээлдмээр болж байлаа. Манай хошуу хүрээ гомб сахиустай юм. Гэнт миний санаанд гомб сахиус маань орлоо. Ноцолдож байхдаа яагаад ч юм гомб сахиус маань авраач гэд би тэр бүхэн дээр угцсан бодлоо. Гэхдээ миний хүч нэмэгдээд өнөөх их чинь дороо дараад авлаа. Өнөөх чинь ноцолдох чадалгүй болж байгаа юм шиг. Тэр хүн дээр угцаанд дахиад л гомб сахиус минь авраач гэдэг дахин залбирлаа. Тэгсэн чинь нэг мэдэхэд би ганцаараа сууж байна. Их амьсгаадж байх юм. Доошо харсан чинь эхнэр хүний уранхаа өгөрдөл. Өнөөх могоон тасарсан хүүр хоёр л байсан та. Өөр юм байдаггүй. Хажуу тийш харсан чинь миний морь өвсөд айдал зогсож байсан. Бас ч дээлээс ихсрээд морой бариад моринд арай гэж л мордлоо. Хамаг биений тэнхээ байдаггүй. Баахан зодуулжсан хүн шиг л байх юм. Хэд хоног явж арай гэж л гэртээ хурж ирсэн. Гөрөм дором уншуулж ажилласаа гэсэн. Ийсэн ч урдын адил хүч тамир хөвдөө байхгүй болсон доо.
барилдах байтугай морьч уургалж чадахгүй зэвхий цагаан болж хэдэн жил болсон. Тэгээд явсаар би сайжирсан. Гэвч барилдах чадал ердөө ороогүй. Ингэж би нэг удаа чөтгөртэй ноцолдсон юм да. Чөтгөрч гэж тэр маань лус авдагч байсан юм уу мэдэхгүй. Могоог лус авдаг гэдэг юм. Дахиад би тийм юмтай бүү дайралдъя гэж борхонд залбирч явдаг да. Ер нь хөрөө орох замд би дахиад тэр газраар ойрхон ердөө гардаггүй. Заавал холуур тойрч гардаг юм. Нэг л зэв үзээд байдаг юм да. Дүүх 2. Үхсэн хятад. Говалтайн богод сумын мал туугч дүүрээ ин ярьж байна. Миний тэндэг жолооч залуу байдаг юм. Тэр мах комбинатаас зүүн хойш толгоотод хашаа аваад тэнд байдаг гэж хүнээ сонсоод би ирсээр олж очсон юм. Хашаанд нь 2 гэр байлаа. Яваад орлоо. Аав ээж нь том гэртээ сууж байна. Хүү жолооч нь баг гэр бариад гэрлэх гэж байгаа юм байна. Би цай ууж жаахан ярьж угаад явлаа. Жолооч найз маань намайг хормондоо орсон. Дүүнээс хойш сар шихан болоод мөн жолоочиндоо дахиад ажиллаа. Тэгсэн чинь хашаа нь хов хоосон байна. Зөвхөн 2 гэрийн бууз харагдаж байсан. Тэгээд хавийн айлаа сургалвал тэдний их өөр хашаанд буусан гэж байна. Тэгээд тэднийхийг арай гэж олж очив. Бэж танах ягаад өвлийн хүүтэнд өөр хашаанд нүгээд ирэв гэвэл дээр их явдалтай хашаа гээд өөр юм ярихгүй байсан. Бэж жаал жуулан мэрэлцэж угаад явсан да. Дараахан өнөөх жолооч найзтайгаа дахиад тааралдлаа. Тэр надад хашаанаас нүүсэн учраас ин ярьж байна. Гэрэлсний дараахан эхнэр нь ганцаараа гэртээ ундах гэж байжээ. Нэг харсан чинь баруун орон дээр нэг залуувдар хүн буруу хараад хэвдэж байж гин. Гайхаад харсан чинь хурхраад унтаж байжээ. Айд сандраад гүн гарч аавындаа орж манай орон дээр нэг хүн унтаж байна гэж хэлжээ. Аав нь гайхаад барийнхээ хамт гэрт нь оров. Гэрт нь орвол хүн бидээл юу ч байхгүй хоосон байжээ. Тэр хүн босоод гараад явчих болтой гэж бодоод гадуур ирсэн боловч хүн байсангүй. Өнөөх жолоочийн эхнэр айгаад аавынтай унтжээ. Маргааш нь бэр хүүхнээ гэртээ унтаж чадахгүй гэхлээр нь аав нь зэмлээд дэмий юмнаас айж уах юм. Айхад аргалын толгой хөдлөнө гэдэг нь энэ шүүгээд гэрт нь унтуулах гээд явуулжээ. Хөөхөн гэртээ унтах гэж байтал баруун орон дээр хүнжил жаахан наргуулгаад шалан дээр очиж гин. Хүүхэн айгаад яг гэрээсээ гарах гэж байтал өнөөх орныхон зүг хүн ганцаараа ирээд гүдэгснээ гинтэл хурхраад унтаад өгч гин. Айсан хүүхэн ч бушуу гараад хатам аавдаа хэлжээ. Хатам аав нь орж үзвэл нэрэ хүнжлэн газар хэвдэж байж. Дүүнээс хойш энэ мэт явдал хэд хэд гарсны учир тэднийх нүүлсэн байна. Сүүлд сонсвол тэр хашаа бол ганц өвгөн хятадын хашаа юм байж. Өвгөн хятад үхээд бог болсон юм гин. Тэр хашааг хэдэн айл удаадараа хямдхан аваад гэрээ барьж суусан боловч сэжигтэй явдал олон гараад цөм нүүцгээсэн юм гин. Манай жолооч тэр түүхийг мэдэхгүй болоод түүнийг авсан юм ажээ. Түүх 3. Чөтгөр эр хүнийг бүсээ засахт нь айдаг. 1951 онд би Увс аймгийн баруун дурууны сангийн аж ахуйд дунд сургуульд сурч байлаа. Надтай хамт Янжмаа гэдэг бүсгүй хүүхэд сурж байсан. Түүний эцэг Чойбл гэдэг ганган эр байдаг байлаа. Чойблгой шинжилийн баяраар охин Янжмааг гэртээ аваачиж хэд хонуулах гээд үдэш малаа хөдөлж дуусаад чороо хармараа унаад гэрээсээ гараад явж гин. Баруун дөрөв хүртэл хагас өртөө газар юм. Шөнө баруун дөрөвөнд хурж нэг айлт хоноод маргааш нь охиноос унтлаад буцах гэж бодож явжээ. Хар зуухт гэдэг хүнтэйгээр урагдж явтал өөдөөс нь цагаан тэмээ хүнсэн цагаан дээлтэй хүн ухтаад ирж явжээ. Тэр цагаан тэмээтэй хүн ирээд тэмээнээс бууж байхад Чойбл түүнтэй уулзъя гэж бодоод бас мориноосоо бууж мориод ушиж өрхөд ухтаж очив. Гэтэл тэр хүн мэндсэн чинь байхгүй шууд мөрөн дээрээс нь барьж яваад ноцолдов.
Тэгэлэр Чопл аргагүй түнтэй ноцолдож гин. Барайд авахд баригдах юм байдаггүй. Дашаа дунахад унаж байгаа нь мэддэхгүй юм байж. Нэг самбанда тушаата моринд очиж тэнсэн дашуураа мулталж яваад өнөөхийг чинь балбаад байж гин. Тэгсэн дашуур нь 3 угарчээ. Өнөөх нь босч айдал байж. Тэгж ноцолдсоор байхад шүн дунд өнгөрч үүр цайх шахаж байж. Нэг мэдсэн бүсэн суларсан байжээ. Чопл бүсээ чангалаад ноцолдох гэсэн өнөөх нь алга болчихж. Морин дээрээ хүрээд ирсэндээ морин дэрийгээд өгчихсэн байж. Чоплийн хамаг биений буларч их ядарсан ажээ. Ингээд Чопл явган яваад үүрээр нэг айлд хүрч хоолунд эдэж уугаад амарсан гэдэг. Хар зуухын амны хэдэн модноос нэг жилийн урд зоригт гэдэг залуу яагаад ч мэдэхгүй боож өгсөн. Тэр нь чөтгөр болсон гэж байгаа. Эр хүнийг бүсээ засахаар чөтгөр их айдаг юм гин. Чоплыг бүсээ засахад цухтаасан хэрэг. Чоплыг дийлэхгүй болохоор морийг нь хүлээд арилсан юм байж. Тэр зүүн охин янжма өвдөж байгаад намар нас урсан. Дүүнийг бас зоригтын бүг хорлсон байж магадгүй гэдэг.